Сайн байна уу? Happy Workplace podcast-ийн шинэ дугаар эхэлж байна. Тэгээд энэ дугаарынхаа сэдвийг ярилцахаас өмнө манай дээр ирсэн нэгэн бодит тохиолдол кейсийг та бүхэнд хуваалцахаар шийдлээ. За тэгээд энэ дээр юу гэж гарсан бэ гэхээр Монголд бол ганц хоёрт тооцогддог томоохон компанид ажилд орсон. Буруу удирдах арга байралтай хилцэн удирдлагатай таарч ажилласаа хашрын сэтгэл санааны дарамттай орсон гэсэн юм. За тэгээд анх ажилд орохдоо юу болсон талаар ярьсан юм аа л да. Аа дарга нь эрт ирэх, орой явах, ажил хийх цовцлох, хурц өндөртөө бас төрөхгүй байх, хумсаа тод бодохгүй байх, ажлын эрчүүдтэй ангалцаж хий хоосон сэлгүүцэхгүй байх, гол нь компани үйл ажиллагааны талаар харилцагч байгуулаг үйлчлэгээ авч байгаа хүнд муугаар ярихгүй байх гэх мэтчлэн шаардлага тавьсан. Тэгээд ажил нь одоо тухайн хүн энэ үүрэг хариуцлагыг хаана нь тодорхойлсон байдаг вэ? Хаанаас харж болох вэ гэж асуусан чинь чи харж яах вэ? Би хилээд байж үдээ зүгээр л миний хийсний зүйлсийг байгууллага зөвшөөрөхгүй хориотой гэж бод гэсэн нэ. За тэгвэл зөвшөөрөгдөх зүйл нь юу вэ гэж асуусан чинь миний даалгасан ажлыг цаг алдалгүй хийх, бас захирал менежерүүдэд өөрийн хийж буй ажлыг миний зөвшөөрлгүй ярихгүй байх. Чи хийх би ихэнд хүнд чамаагүй. Миний зөвшөөрлөөр ярих гэх мэт зүйлсийг хэлсэн. Тэгэд энэ айгүйх ажил үүргээс илүүтэй айгүй дарамттай санагдсан. Тэгэд тухайн хилцэн одоо хаалгаа ихцэлж харахад хүртэл хэцүү санагдсан. Тэгэд амралтын цагаар бусад ажилтнуудтай амралтын өрөөнд тухайн хүнийг танилцуулахдаа энэ манай шинэ хүн ганц бие энэ хөргөө гэх мэтээр зөксгөө танилцуулсан ба уулздаг хүн байгаалахтаа гэх мэтээр таамаг төвшөлтөөр хоорондоо ярилцсан. Тэгээд ямар ч зохион байгуулалтгүй соёлгүй газар орч ирчлээ гэд одоо ер нь айгүй яхаа мэдгүй суусан. Тэгээд анхны ажил хийд ер нь төсөөлж байгаагүй тийм дарамт мэдэрсэн гэсэн өөр хоб болсон явдлыг бодит тохиолдлыг болцсон байна л да. Тэгэхээр өнөөдрийн маань сэдэв болохоор ажлын байрандах сэтгэл зүйн дарамт за өөрөөр хэлбэл хүч рхийлийн талаар ярилцъя. За тэгвэл яг энэ сэдвийг ярьж эхлэхээс өмнө ер нь хүч рхийлтэй дарамт гэдэг нь юу гэсэн үг юм бэ? Яаж тодорхойлдог? За тэгэхээр хүчирхийлэл гэдэг маань болохоор яг одоо хуулиндаа юу гэж тодорхойлсон мэдвэ гэхээр хин нэг хүн ерөөс өөрийнхөө эрх мэдлийг тогтоох зорилгоор бусдыг янз бүрийн хэлбэрээр дарамтлахыг үл хүчирхийлэлгээд байгаа. Ингэхтэй болохоор бие махбодын хүчийг ашиглаж гимтээх буюу төв инжүр тэгээ зүв бас харилцах хохирох устган сөрүүлхийг хилдэг гэж болвол төрсэн мэдвэ. Тэр дундаа бид нар хүчирхийлэл дотроос бол бэлгийн хүчирхийлэл бэлгийн дарамтыг нэлээд сайн мэддэг. Харин сэтгэл санааны хүчирхийлэл гэж яг юу хэлээд байгаа юм бэ? Тийм ялгаатай ойлголт юм уу гэдэгт л бол харьцангуй одоо ойлголт маань нэлээд бага байдаг тийм. Тэнгүүт энийг чийлвэл манай Монгол улсад хуулиндаа юу гэж зарчсан байдгийг олон улсад яг энэ сэтгэл санааны хүчирхийлэл гэдгийг юу гэж тодорхойлдог вэ гэдэг гээд бас ингэ харьцуулж хэлвэл зүгээр болоо зүйтэй болов гэж бодож байна л доо. Тэгэхээр Монголд улсад бол гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх тухай хуулийн 6-гийн 3 дахь хэсэгт нь хүний хүсэл зоригийн эсрэг тодорхой үйлдэл хийх, эсвэл хийхгүй байхыг албатах, үл хайхрах, гүтгэх, мөрдөн мөшгөх, занл хийлэх, бусдтай харилцахыг хязгаарлах, гутаан дарамжлах болон бусдад хэлбрээр сэтгэл санааны шаналл үүсгэснэг сэтгэл санааны хүчирхийлэл гэж нэрлэдэг боيو. Одоо яг юу хийвэл энэ сэтгэл санааны хүчирхийлэлүүд нэг тодорхой тий. Одоо мөрдөн мөшгөх, занл хийлэгч гэдэг юм уу. Ингэж заасан байдаг. Харин олон улсад болохоор яг энэ сэтгэл санааны хүчирхийлэл боيو. Одоо олон улсын нэршлэр нь emotional abuse гэж нэрлэж, энэ psychological abuse гэж нэрлэж тий. Энийг юу гэж тодорхойлж байгаа хэр хүний оюун ухаан сэтгэл хөдлөлөөр нь удирдах. За гомдоох, хүчин мөхөс байлгах, айлгах зорилгоор ашигладаг олон төрлийн үг бие махбодын бус үйлдэлүүдийг тогтмол санаатаагаар үлдэх эсвэл хүний өдөр тутмын амьдрал бодол санаанд нөлөөлж төөрөгдүүлэх өөрийн тухай ойлголтыг өөрчлөх сайн сайхан байдалд нь хор хөнөөл учруулах явдал гэж дүрцсэн. Тэгэхээр яг энэ хоёр одоо тодорхойлтын ялгаа нь юунда байна гэхээр одоо чинь миний хувьд олон улсад болохоор сэтгэл санааны хүчирхийлэл гэдэг илүү юм даалт хэлбэртэй байж болдог шүү. Тэ одоо бидний зүгээр гээд хүлээгээд авцсан зүйл ч гэсэн сэтгэл санааны хүчирхийлэл байх магадaltaй шүү гэдгийг илүү зааж өгсөн. Жишээ нь төөрөгдүүлэх юм. Өөрийн талаар ойлголтыг энэ одоо өөрчлөх гэж байна. Тэгэхээр бид нар өөрсдөө тэрийг анзаарахгүй явж байгаа магадлалтай өндөр тэ. А Монгол улсад болохоор илүү яг тодорхой заасан. Занл хийлэх, өртөж бүшгэх, гутаан дарамжлах гэдэг ч юм ингээд заасан байт юм. За тэгвэл яг өнөөдрийн дугаараараа ярих гэж байгаа ажлын байрандах сэтгэл санааны хүчирхийлэл гэдэг маань өөрөө юу вэ гэхээр ажлын байрандах ажилтнуудыг хянах. За тэгээд айлгын сүрдүүлэх, удирдах зорилгоор бие махбодын бус арга хэрэгсэл ашиглахыг хэлдэг.
За энэ болохоор одоо амар болон бичгээр харилцах үед ч юм уу. За эсвэл янз бүрийн тохоо занга уртоор одоо хүнд амьсгадах гэдэг ч юм уу те хажуу юм үгэн биш тэгсэр нэг үйл биш нэг юм бас би хэлэнээр зан шинжтэй ч юм шиг л байна. Тийм одоо хэлбэрүүдтэй бас байж болдог баг. Үйл яг энэ ажлын байрандагийн дарамт сэтгэл зүйн дарамт хэрхэл гэдэг нь хизэнээс бий болсон ойлголт юм бол хүүхдүүхүүн яг ямар хай. Яг хүүхдүүхээ судлаад үзэхээр одоо боолчлын нэг юм гэж бидний ярьдагтэй. Тэр үед бол ер нь ийм хүндлэг бус харьцах тухайн хүнийг одоо эд хөрөнгө хийгээд кастинг системийн дагуу дарамжлах, гутаах, за эсвэл бүр амь насанд нь одоо хохирол учруулах байдлаар ч юм уу. Энийг бол сэтгэл санааны дарамт, сэтгэл зүйн хүч хил гэж үздэг байсан ба. Аа тэгээд 1980 оноос ерөнхийдөө бол сэтгэл зүйн хүч хилэл, сэтгэл санааны хүч хилэл, за эсвэл одоо юу гэдэг чинь зөндөө олон нэр томьёогоор хамгийн анх бол гаргаж ирж исэн байгаа даа. За тэгээд ажилтнуудын хувьсгалын уурьлохоны нэлээ олон хэлбэртэй одоо ийм комплекс судлал юм байна. Энэ бол ямар ч хэлбэрээр байж болох юм бэ? За бие махбод төрөх байдлаар байж болох юм бэ? За эсвэл гутаан доромжлох те эсвэл гүтгэх байдлаар байж болох юм гэдэг ч юм уу. Илүү комплекс шүү, илүү олон төрөл шүү гэдг нь бол ажилтнуудын хувьсгалын дараа харуулж гарч ирсэн. Тийм ойлголт юм биш. А түрүү ярьлаа л да ингээд шууд үгээр хилж болно те үгээр сэтгэл зүйн дарамт учруулж болно. За эсвэл үүлээ бие илэмж ярьч юм уу гэж болно. Тэгэхээр нэг юм тодорхой өөр өөр төрлүүд байхад нь те. Тэгэхээр энэ төрлүүд нь талаар ярилцгаа. Тэгээ. Юухид бол яг хаа маш олон төрөл бол байдаг. Гэхдээ өнөөдрийн дугаар дээр болохоор бид хоёр тэр болгоны гэхээс илүү түгээмэл байх магадлалтай. Бид нар өөрсдөө анзаардгүй байх магадлалтай ч юм уу. Анзаардгүй байх магадлалтай төрлүүдийн талаар ярив. Тэгж бас ярихаар бэлтгэсэн байгаа. За хамгийн ихнийх нь болохоор нэгэн түгээмэл одоо манай монголчууд мэддэг газлайтинг гэдэг одоо сэтгэл санааны хүч хилний төрөл байдаг. Тэр нь яг өөрөө юу гэсэн үг вэ гэхээр тантай хамт ажилладаг хүн одоо баримт нотлогоог байн үүсгээд гуйулаад тий одоо таны үнэн гэж итгэж байгаа зүйлийг үргэлж гуйулаад таныг бодит байдлын талаарх тэр төсөөллөгийг чинь буруу гэж эргэлзэхэд хүргэх. Одоо тэрийг ажлын байранд сэтгэл санааны хүч хилний нэг төрөл боיו газлайт гэж нэрлэдэг. Чилүүл одоо юу гэдэг би зүгээр л хэлсэн шүү дээ чи одоо юм хүн дээр тусгаж авдаг энэ зэгийн тийм чи юу сүртэй юм гэж хэлэх юм уу те гэтэл тухай одоо нөхцөл байдал тохиолдол нь бол тухайн ажилтнад хүн дээр тусцсан байхад чи юм сүртэй чи зүгээр жижиг юм хүн дээр хүлээгээд авчлаа гэж хэлэх чинь буцаад буруудах тэр үний одоо тэр мэдрэмж бодлыг нүгөөсгээд өөр болох гэж оролдож шүү дээ тийм бас нэг төрөл үүд байна. За дараагийн сонгосон болохоор word salad буюу одоо үгэн салаад гэх юм уу те а энэ яадаг вэ гэхээр ажлын байран танд хин нэгэн хийсэн үйлээ хадлаа хариуцлага хүлээхгүй тул зайлсхийн тул танд юм ойлгомжгүй хэлдэг юм үг хэллийг ашиглаж ярих тэгээ утгагүй тайлбар хэлээ. Одоо чил юу үсэж байгааг тодорхой бус. А эсвэл яг одоо ажлын байран дээр тохиолдог чигээр тайлбарлах юм бол ямар нэг одоо хийсэн ажил үргийг тань маш сөргөөр шүмжлэх гэж байгаа мэдтүү холооны өнгөөр ярьж байгаа хэрнээ хилэх гэж байгаа үеийн утга санаа юм эрэг байх чинь. Тэгэхээр тэр хооронд бас хүнийг төөрөгдүүлээд энэ тий. Одоо үгүй. Энийг одоо хин хийсэн юм бэ гэдэг нь нууртай сүрэг үг хэлэх гэж байгаа юм шиг царайны хувирлт болоо юм гаргаж байгаа хэрнээ тэгжгүй л болсон юм байна шүү дээ. А гэтээ энийг жоохон ингээ янзлчмар ч юм уу гэх мэтчлэн юм юу гэж чам тодорхой бас байна. Ойлгомжгүй эрэгтэй. Тэрнээс болж ингээд тухайн үед ингээд юм уу ойлголцох байдал. Магадгүй айц ч юм уу төгшөр бас мэдэрвэж дээ. За өөрөөр бас нэг бас нэлээдгүй түгээмэл тохиолддог юм emotional blackmail буюу одоо тухайн хүний айдас, түгшүүр тий эсвэл нөгөө юм буруутай мэт мэдрэгдэх байдлаар өөрийг нь одоо юу гэдэг чинь ингээ барьцаалах тий хүснээ хэлхийг оролдох өөрийнхөө хүснээ хэлхийг оролдох гэдэг юм. За тэгээд чиний энэ одоо асуулт чинь тухай би мэднэ. Хэрвээ чи энийг хийхгүй бол би тэр чинь ажлынханд хэлчихэ шүү гэж одоо сүртүүлэх юм тий тухайн хүний айц дээр нь ингээ тоглолт хийх юм. Тим төрөл бас байдаг. За бас ambient abuse буюу ингээд яг юм тодорхой ил биш тий ханд ажилтг үнт ингээд шууд бусдаал хэлбэр үйл ядлагаар юм дайсагнсан орчныг бий болгох. За тэгээд тэгснэрээ стресс зүйл юм сэтгэл төвшөртэй байдалд хүрэх. За тэгвэл энэ сэтгэл санааны хүч хилийн төрөл төр над бодогдож байгаа чинь болохоор юм ярих гад хажууд нь одоо очдаг юм эсвэл бүгдээрээ хамт сууж ах тажууд нь ирэхэд шууд гараа явдаг. Зүрээд явдаг гэдэг ч юм тий. Тэр бас нэг төрлийн юм үл анзаарэгдэм. Тийм дайсгсан байдал үүсгэсэн. Дайсгсан байдал. За, moving the goalpost буюу ингэ зорилгоо өөрчлөөд ах.
одоо ингээд тань тавигдах ажлын хүлээлттэй ингээд ямар шалтгаангүйгээр ингээд байн байн өөрчлөгдөх. Тэгснээрээ та ингээд өөрийгөө ингээд юм шаардлага хангаагүй мэт ингээд хэзээ ч хангалттай сайн биш юм шиг тийм мэдрэмж төрүүлэх зүйл ерөөсөө сайн байж чадахгүй юм шиг мэдрэмж төрүүл. Эндээр ямар жишээ? Энэ бас нэлээд түгүй юм биш. Одоо чинь хийж байгаа ажлыг нь үнэлэхгүй байх, үгүйсгэл за цанаат хавтаа бэлбэл гэж баян одоо нөгөө зөрчлөх өөрчлөгч юм. А гэтэл тэр дуу бас ажилтан давхар төөрөгдчихөд юм тийм. А гэхдээ одоо төрөүний дурдсан байгаа тэр сэтгэл санааны төрлүүд, сэтгэл санааны хүчрхийллийн төрлүүд нэг удаа ерөнхийдөө бол тавтагдах шүү. Удаан хугацаанд ингээ баян тавтагдчихж байгаа тохиолдолд бол н асуудал байна гэж бас үзхийр. Та дараагийнх нь болохоор ингээд хүлэн зөвшөөрөхгүй байх те урамшуулж цаашаахаас зайлсхийх. Тэ одоо таны хүчин чармайлтыг хүлэн зөвшөөрч үнслэхээс татгалцаж тэгээд улмаар тэрнээс болоод та ингээд үнэлэгдэхэд бол илүү их хэцээх хэвээр болдог ч юм уу те. Тийм байдалд орох. Цаад өөртөө маш их дарамт мэдчих те. Тэг энэ дээр одоо өгдөг чи удирдлагын зүгээс ажилтна. Нэг сүртэй юм хийц юм шиг. Нэг их юм хийц юм шиг гэж ярьдаг ч юм. Надад чи хинч хийж чадсан шүү дээ. Нэг сүртэй ингэж бас хэлэх юм те. Тийм байж болох. За дараагийн нэгэн буюу одоо гээд доош нь хийх те. Гэхдээ яг ингээд шууд утгаар доош нь хийх илүүтэй юм яжлсан байдлаар гээд магтж байгаа юм шигэр тгсэрнэ. Цаагаараа таны өөртөө ихтэй байдалтай ингээд сүргөр нөлөөлөд тгснэрээ та ингээд бусдад зөвшөөрөх ёстой юм шиг илүү их ингээд таалагдах ёстой юм шиг тийм байдалд орох. Дээр юм яжлсан байдлаар гээд ингээд нөгөө хүмүүс их ярьдаг штеп. Энэ одоо бондгор юм бий ч нэг хөвсөлтий. Энэ эсвэл таргын юм бий үүртөө их амар ихтэй гэдэг ч юм уу те. Эсвэл нөгөө чи хоёр нүрэ бутж байгаа ч хөөрхөн лээ штеп. Мөрөө бутгаараа хөөрх юм биш те гэдэг ч юм. Яг харахад нэг магтаад байрны цаагаараа ер нь бол нэгэд доош нэгэд амар шиг те. Дарамжлаад байгаа ч юм шиг те энэ л та. За дараагийнх нь minimization буюу одоо таны мэдрэмж, ололт, амжилт, санаа зовлыг ер нь бол байнга үл ашааж. За тэгээд няцааж. Тэгээд тэм тань тэм үл томсрлогцсон мэдрэмж төрөл. Энэ дээр бол одоо үгүй бид нар бүгдээрээ л энийг туулаад гарсан шүү дээ. Чимс үртэй. Энд одоо байж л байдаг юм шүү дээ. Тэгээд уг нь бол тухайн хүнд мэдрэгдэж байгаа мэдрэмж нийлэн хүнд те өөрт нь хэцүү тухгүй байхад. За чи юмс үртэй юм. Ер нь бол газлайтингтэй төстөө. А тэгтээ илүү нөгөө өөрийнх нь мэдрэгдэж байгаа өөрт нь санаа зовлоодыг нь таахгүй байх. Тийм таахгүй өнгөрөхтэй бол. За дараагийн patronizing буюу агойн ивэлж ивээсэн одоо ингээд илдгээр ингээд өхөөрцөн юм шиг тийм байдлаар өнгөөр ярьж гэтээ цаагуур болохоор агой тийм өөртөө ихтэй байдлыг бууруулах. Жишээ нь шинэ ажилтнууд ч юм уу залуу ажилтнуудыг энэ их ажиллагддаг те залуу ажилтнууд их хөөрхий энийг жоохон юм тань ялах юм гэдэг ч юм юм хийж чадахгүй те хөөрхий ялах юм гэдэг ч юм. Ийм нь одоо яандаа ч юм уу эхлээд ингээд наагуура эвилээд ингээд эхрийлээд аа юм шиг нэ цаагуура одоо ингээд жим хийж чадах юм уу да гэсэн байдлаар тийм. Тийм ээ. За дараагийнх нь silent treatment буюу одоо хамт ажилладаг хүнтэй нэг юм таныг шийдгээд гэхдээ тэр нь нэг юм чимээгүй шийдэгж байгаа нь одоо харилцаа холбоогоо таслах байдлаар шийдэгж байгаа юм дуурахгүй байх ч юм тийм. Одоо харахгүй байх гэдэг. Сосоогүй биш өнгөрөх. За тэгээд intimidation буюу энэ болохоор яг юм бүр яг томруунаар одоо айлган сүрдүүлэхтэй тэгснэрээ өөрийнхөө хэвшилтэй байх удирдах гэж оролдог. Энэ бас нэлийн түг юм л. За бас нэг өөр нэг сонгож авсан нь болохоор bearing and switching буюу ямар нэгэн зүйлээ ингээм амлаад эсвэл ямар нэгэн зүйлд итгэл ингээд үзүүлээд итгэлийг нь олж авсныхаа дараа зам байдлаа өөрчлөх. Тэгснэрээ яг үе эргэлзээ төрүүлэх. За өөр бас public humiliation буюу яг олон нийтийн өмнө те бусад хүмүүсийн өмнө таныг одоо яг үгүй байдалд оруулах. Тэ өөрийгөө илүү дүгэлэхтэй өөртөө ингээд юм одоо тав байдлыг олохын тулд өлний өмнө үгүй байдалд оруулах гэдэнд дарамжлах. За сая бас бит хоёр нилээдгүй олон төрлийг дурдлаа. Гэхдээ энэ дурдсанаас маань өөр гадна маш олон төрлүүд байдаг. Дээрээс нь нэмж хэлмээр байгаа зүйл маань юу гэхээр шалтгаангүйгээр таны ажлын бүтэмж буурдаг ч юм уу эсвэл шалтгаангүйгээр таны анхаарал төвлөрсөлт маш их буурсан, шалтгаангүйгээр та хин нэгнийг харахад маш их төвшдөг ч гэдэм юм уу. Энэ
бүх асуудлуудыг чинь цаана магадгүй ажлын байранд байх сэтгэл санааны хүчирхийлэл байж болцшгүй. Тэгэхээр та бүхэн саяны одоо сэтгэл санааны хүчирхийллийн төрлүүдийг сонсох авцдаа нэгнээс удаан хугацаанд байнгын тавтамжтай эдгээр үйлдэлүүдийг мэдэрч ийсэн. Эсвэл одоо ч гэсэн мэдэрсээр байгаа. Эсвэл магадгүй та эдгээр үйлдэлүүдийг хин нэгэнд одоо хийдэг те ийм зан үйлийг гаргадаг бол тоохгүй өнгөрөөж болохгүй. Ерөнхийдөө бол хайж болохгүй тийм зүйлээ хин нэгнээс та заавал тусламж авах хэрэгтэй шүү гэдгийг бас би хэлмээр. Тэгээсээ дурдлаа шүү дээ. Тийм байдал ажиглагдж ивэл магадгүй цаашлага нь энэ байж болно гэдэг. Тэгэнгүүт ер нь бол яг ийм сэтгэл зүйн дарамтад өртсөн хүмүүс ихвчлэн бас анхаарал төвлөрөлтэй хүмүүсддаг. Шийдвэр гаргах чадвар багасдаг. Дээрээс нь ажлын үр бүтээмж. Тэг хамгийн гол нь ингээд өөртөө итгэхтэй л өөрийгөө өнлөх хүмүүс нь цаавраа маш өртсөн байдаг. Тэгэхээр одоо ийм асуудал магадгүй өртсөн те ингээд сэтгэл зүйд ингээд айгүй хямбарсан ч юм уу. Тийм хүмүүс мөст одоо ямар хор нөлөө байж болох вэ? Ийм асуудал өртөө дэрл яванда. Тэгэхээр яг саяны номон гэрэлтгээ судлаачийн дүрцсэн байгаа тэр нөгөө шинж тэмдгүүд удаан хугацаанд үргэлжлээд улмаар дараах эрсдэлт юу нь бол оруулах магадлалтай. Тэгээ энэ эрсдэлт өртдүүлж одоо болцшгүй гэх юм уу? Энийг болохоор сэтгэл санааны хувьд, зан үйлийн хувьд, за тэгээ сэтгэл хөдлөлийн хувьд гээд 3 хуваагаад эрүүл бас төвтэй болов гэж бодлоо. Жишээлбэл сэтгэл санааны хувьд биднэрт одоо урт удаан хугацаанд сэтгэл зүйн хүчрэл төртөөд яваад байвал ямар асуудал үүсгэхээр мэдээж хамгийн нэгдүгээр сэтгэл гутрал, сэтгэл төгшүүр. За тэгээд үүнтэй холбоотойгоор нөгөө монголчуудын маш сайн мэддэг гэмтлийн дараах стрессийн эмгэг буюу PTSD гэж болно. За тэгээд нойр хөдлөлт өртдөг. Одоо унтах гэхээр л өдөр нь ажил дээр нь бас юмуд нь бодогдоод нойр хулчдаг. Тэгээд тэр нь удаан үргэлжилсэн ч юм уу тий. За тэгээд идэх эмгэггүй бас байж болно. Идэх стресстэйд маш их идэх. Эсвэл бүр шимтгийл авч чадахгүй бүр ингэ одоо хоол идэх туршилгүй болох ч юм уу. За тэгээд ажлын байранд байх сэтгэл зүйнийг асуудал болох ажиллах хашрах хамшинж шинж төртөх тий тэр гэж болно. За тэгээд бүр цаашлуул амиа орлох хорлтлого хийж болно. Тэгээд энэ асуудалтай холбоотойгоор тий тэр нуртаа хуцанд үргэлжлүүл. За тэгээд мэдээж өөрийн үнэлэмж буурч эхэл түрүүн бас ирсэн. За зан үйлийн хувьд болохоор ер нь бол өөрийгөө гэмтэх үйлслүүд маш их хийдэг. Өөрийгөө буруутгадаг. За тэгээд өөрийгөө үгүй ядаж эхэлдэг. Би болсонгүй би муу байна гэдэг ч юм. За тэгээд альваа нэг юмсыг ерөөсө тоохоо болох. За тэгээд эсвэл нөгөө талаараа бусад хүмүүсээс хит их анхаарал халамж үзэх. Намайг анзаараач, намайг хайрлаач, надтай хамт байгаач гэж юм тэр нэгтэй маш их хит ихээр хүсэж байт юм. За тэгээд сэтгэл хөдлөлийн хувьд тэр хүнд ямар өөрчлөлт гарч болох вэ гэхээр уур бухимдлаа зохицуулж чадахгүй болох. Маш их уур хуцаартай бухимдалтай те юм сөрөг хандлагатай болох ч юм. За тэгээд өөрийнхөө нөгөө мэдрэмжийг илэрхийлэх, цогцоолохт нь асуудал үүсч эхлэв. Яагаад тэгэхээр хин нэгний өмнө өөрийнхөө мэдрэмжийг илэрхийлсэн чинь нөгөө хүн буцаа сэтгэл санааны хөвд хүчрхийлсэн чинь за юм сүртэй юм дий гэж хэлээд тий одоо мэдрэмжийг илэрхийлэхт нь сад учруулад тэгээд тэр хүн юм цааштай мэдрэмжийг илэрхийлэх хүсгээ болцсон гэдэг чинь. Ийм эрсдэлүүд бас биднэрт учрах боломжтой байдаг байна. Тэгэхээр нэмээд эдгээр одоо эрсдлүүдийг дурдсан дээрээ нэмээд тоо баримтууд бас дурдмаар байна л да. Жишээл 2021 онд хийсэн нэг судалгаа байна л да. Америкт хийсэн судалгаа. Тэр Америкийн ажилтнуудын 30% нь буюу нийтдээ бол 46.8 сая хүн сэтгэл зүйн хүчрэл хохирогч болж исэн гэж мэдүүлсэн. А тэгэхэд яг энэ нөгөө 30% ажилтны чинь ойролцоогоор 22% нь сэтгэл зүйн асуудалтай болсон. Одоо нөгөө гутрал төгшөө гэдэг ч юм тий. Тэгээ ерөнхийд нь ингээд том зургаар нь харахаар Америкт ажиллаж эхэлж байгаа хүмүүсийн 5 ажилтны дутмын нэг нь ажлын байрны гадуурхалт төртдөг. Ялгуурлан гадуурхуулдаг. Дээрлэх үлдэг, дарамтлуулдаг ч юм тий. Тийм бас байдаг хаана. Яг нь Монголд бол энэ төрлийн судалгаанууд хийгдэдгүй биш, хийгдэж эхэлж байгаа. А гэтээ илүү нөгөө ажлын байрны бэлгийн дарамттай холбоотой судалгаа ч юм уу тий. Ингээ харахаар 2022 онд жишээ нь UNDP-ийн хийсэн судалгаа нэг бас үр дүн байна л да. Тэгэхээр энэ дээр тэр судалгааны үр дүнээр Монголд ажил хийж байгаа 5 эмэгтэй дутмын нэг нь ажлын байрны бэлгийн дарамттай төрсөн гэдэг үр дүн гарсан байна. За тэгээд дээрэс нь 2018 онд хийсэн нэг судалгаагаар өмнөх 10 жилдээ харьцуулахад энэ ажлын байрны бэлгийн дарамт 18% өссөн гэдэг тоо мэдээлэл бас гарч ирсэн байна. Тэгэхээр энэ бол бас тоохгүй өнгөрөөж болохгүй зүйлээ. Бидний үүнхээд байдаг зүйл шттэ. За юм сүртэй ингэж хүлээж авах цаг бол нэг дөнгөрсөн
гэдгийг бас подкастаараа дамжуулж хэлмээр. Дөрөв ярьлаа штэ нөгөө UNDP буюу Нэгдсэн үндэсний байгууллагын үйлчлийн хөтөлбөрийн одоо Монголд одоо гадаад иргэн хамтаа одоо хамтарч хийсэн судалгаа. Тэгээд энэ л хоороо нөгөө ажхуйн нэгжүүдэд хийгдсэн судалгаа тийм кейс судалгаас нь тэгээд тэн дээр бас нэг сонирхолтой санагдсан юм. Ямар байдлаар ийм тестэлж үйн хэм юм дарамт ажил дээр юм дарамт мэдэрдэг вэ гэсэн чинь хамгийн их буюу нэгдүгээрт шалтгаан нь болохоор хийсэн ажлыг үнцлүүгээр шүмжлэх. За тэгэхээр яаж нөгөө шүмжлэх те үнцлүүгээр шүмжлэхээр яаж үстэлж дээ дарамт болж байна. За тэгээд хил үгээр дарамжлах харах. За илүү цагаар ажиллах. Тэгээд ажлын байранд зааснаас өөр зүйл хийх. Гэх мэтчлэн ялгуурлаж харьцах гэх мэт. Юу нь бол түрүүний ярьсан ийм сэтгэлдээ дарамттай холбогдох тийм тохиолдлуудыг гаргаж ирсэн байна. Хамгийн төлгүй илэрсэн зүйл дээ. Окей, тэгвэл хэрвээ хэнийг ийм асуудал өртөөд ирвэл тэг байдаг зүйл дээ ч юм уу гэсэн байдлаар нь хандаж болохгүй мэн тийм. Ягаад гэвэл сэтгэл зүйн одоо бүр нэлийн одоо ийм хүчтэй асуудалд оруулах магадaltaй гэж үзэн шүү дээ. За тэгвэл хэрвээ одоо манай подкастыг сонсож байгаа хүмүүс а надад үлийн тохиолдод байгаа штэ би энэс болоод ингээд айгүй төвшин мэдрээд байгаа юм ба штэ гэх мэтчлэн бодчихвэл ямар арга хэмжээ авч болох вэ? Юу хийж болох вэ? За тэгэхээр энэ төрлийн одоо хэрэгч бид юм уу? Энэ төрлийн тохиолдлууд маань мэдээлэгдэхгүй байгаад өнгөрөх тохиолдол маш их. Ягаа тэгэхээр мэдээлхээс айдаг. Эсвэл яг одоо мэдээлэл хүргэжтэй шийдвэр гаргах эрх мэдэлтэй хүндээ магадгүй хүч хилүүлээд байдаг чинь. Ийм тохиолдлууд их учраас зур яригдахгүй, тогтохгүй өнгөрөх магадлал маш их. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт ажилтнаа та өөрөө хэрвээ сэтгэл санааны хүч хилд өртөл мэдээлэх нь маш чухал. За мэдээлэхдээ тэр маань баримттай, нотлогоотой, за магадгүй гэрчтэй байвал одоо таны талд шийдвэр гарах магадлал бас нэлээд өндөрснөө. Одоо чинь олон улсад бол ингээд маш олон байдаг ч гэсэн дэ яг репорт хийдэг хүмүүс нэлээд цөөхөн бас байгаа гэдэг ч тийм. Тэгэхээр хамгийн нэгдүгээр тал мэдээлэх нь маш чухал. Хоёр дахь тал болохоор юу гжилмээр юм гэхээр тухайн хүнтэй яг адилхан хүн болохыг битгий хичээгээрэй. Энэ юу гэсэн үг гэхээр энэ намайг одоо ингэж үчирхийлж дарамтлалтай юм чинь би хин нэг нэг ч гэсэн очиод ингэ дарамтлалч юм. Тэгвэл өөртөө бас адилхан харьцах. Тийм, тийм одоо уурах цартай мэд болох ч юм уу. Тэр бол та өөрийгөө буцаагаад гимтээгээд байгаа, өөрийгөө хайрлахгүй байгааг юм бас нэг жишээ байж болно. Тийм болохоор тэр хүнтэй адилхан хүн болохыг битгий хичээгээрэй. За тэгээд дээрэс нь та өөрийгөө бас маш сайн мэдлэгжүүлээд мэдээлжүүлж ах хэрэгтэй. Яг одоо саяны төрөл шинжүүдийг бүгдийг сайн мэдж авдаг ч юм уу те. Таних шинж тэмдгүүдээр нь тэрийг гадралдаг болตก ч юм уу. За тэгээд магадгүй та яг өөрөө өртөө үчигсэн таны иргэн тойронд хэн нэг ийм байдалтай байхыг та анзаарвал бас зүгээр битээ суугаарэ. Тэр хүнд бас туслаарэ. Бас өөрөө та тусламж аваарэ гэж хэлмээр. Тэгээ ерөнхийдөө бол бас мэдээж мэрэгжлийн хүмүүст хандах хэрэгтэй. Мэрэгжлийн хувьчд. За яг энэ одоо сэтгцэд учрсан гээм хорийн тулаар одоо гүнзгийрсэн тийм хувьчч бид юм уу? Тэрнтэй одоо хамтарч ажиллах хэрэгтэй. А дээрэс нь сэтгэл зүйн зөвлөгөөнд бас хамрагдах хэрэгтэй. Яа тэгэхээр танд анзаарахдахгүй удаан хугацааны сэтгэл зүйн асуудал үүссэн байхайг үүсэхгүй учраас тийм сэтгэл зүйн зөвлөгөөнд хамрагдаж мэрэгжлийн сэтгэл судлаачтай бас суралцах хэрэгтэй. Одоо хэлжтэй дөрөв айгуу ярьсан зүйлээ та тодорхой болмаар л да. Яа тэгэхээр ганц удаадаа ингээд янз бүрээр хилээд өнгөрсөх өөр тийм байнгын яг тантай тийм байдлаар харьцаад байгаа нь цаагаараа та өөрийнхөө үнэлэг хөмлөмжөнд сэтгэл дундуур олох. Дээрэс нь байнга тэрүүнийг хараад төвшөөртэй болох. Тэр нь өөр өөр зүйлээр бас илрэх. Тэ ажиллаа хийж чадахгүй болох. Анхаарал төвлөрөхгүй байх гэмт ийм том сөрөг нөлөө илэрч болцгоо учраас тусламж аваарэ. Тэ арга хэмжээ аваарэ. Тоохгүй битэн өнгөрөөгөө гэдэг юм тэ. За тэгвэл байгууллага бас нөгөө арга хэмжээ сайн авч чадахгүй учраас хүмүүс мэдээлж репортлохгүй байх магадaltaй тий. Тэгэхээр байгууллага энэ талаар хэрвээ мэдчихвэл ийм зүйлээс урьдсан сэргийлэхийн тулд ч юм уу юу хийвэл зүгээр. Тийм бол одоо бидний мэдтгээр дотоод дүрм журманд бол хөдөлмөрийн аюулгүй байдлын том ашиг тусгасан байдаг тий. Яг тэрнтэй адилхан та байгууллага компанийнхаа дотоод дүрм журманд энэ ажилтнаас тэлцэн хөвд яаж аюулгүй байлгах юм бэ? Яаж амар тайван нөхцөл байдалд энэ ажилтныг одоо ажилуулах вэ гэдэг талаар дотоод дүрм журмдаа тусгаж өгөөч. Тэр бол бас маш чухлаа. Юуг одоо сэтгэл санааны хохирол учрууллаа гэж үзгий. За юуг магадгүй сэтгэл санаанд хүчрхийллээ гэж үзгий.
Тэгвэл ямар арга хэмжээ авах вэ гэдгийг бүр энэ тогтолцооныхоо хувьд, дүрм журмынхоо хувьд цэгцлэхэд хүч хэрэгтэй. Тэгээ одоо хүмүүсийн мэддэг шүгэл үсэх тогтолцоо гэж байна тий. За эсвэл байгууллагын дотоод дүрм журмаар нөгөө дотоод аудит ч гэдэг лүү, гомдлын ажилтан ч гэдэг лүү тэр ажилтнуудаа энэ үүрийг нөгөөд дээрэс нь тэр ажилтнуудаа нэмэлтээр хүний нөөцүүдээ, за дунд чатны менежерүүдээ ч юм уу магадгүй энэ талаар мэдээлжүүлэх хэрэгтэй. Анзаарахт нь туслах хэрэгтэй тий. За ажилтнууд хүчгэл төртөд хахаар ямар шинж тэмдэгтэй байдیں۔ Тэрийг нь одоо бүр сургалт байдлаар зааж оруулдаг юм. Тийм байх нь бас соргаг байхад туслана. Бас байгууллагын соёлоо ч юм уу тийм эрүүл зүй харилцааг одоо дэлгэрүүлэх юм янз бүрийн аянуудыг бас зөвжлөн тийм аян өрнүүлж маах нөгөө дээрлэхэл дэлгэрэх эсвэл нэг тэр шиг тийм бас аян өрнүүлээд зүг ойлголтой болгоо. Яг зөв, яг зөв. Маш энгийн алхамудаас эхэлж бас болох боломжтой байна. За тэгвэл нэг сонирхолтой зүйл нь хэрвээ надаа юм сэтгэл зүйн үед юм охирол учруулчлаа. За энэ хүний энэ намайг хүчрүүлсэх юм бол яг тийм хуулийн гих юм уу тийм арга хэмжээ авах тийм төгсөл байдаг юм бол. Манай Монголд тий. Аа. Нэг сайшаалтай гэхдээ нөгөө талтай одоо чинь сэтгэл судлаач хүний хувьд харахад дутагдaltaй мэт санагдаж байгаа зүйл нь болохоор 2023 оны 7 сарын 1-ээс манай Монголд сэтгцэд учрсан гин морыг багдуулах тухай хуультай болсон. Тэгэхээр одоо нөгөө нийтээр мэддэг сэтгэл санааны хохирол, сэтгэл санааны хямрал гэдгийг чинь хуулиндаа болохоор сэтгцэд учрсан гин хор гэдэг нэршилтээр, за тэгээд тэрийг нэгээс тав хүртэлх зэрэглэлээр үнэлээд бидний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг 499-өөс миний санд байгаа 149 хүртэлх дахин билүү нэмэгдүүлээд мөнгө төлбөр авах боломжтой болсон. За тэгээ шүүхийн практикт ч гэсэн тий яг юм сэтгэл санааны хохирлттой холбоотой одоо шийдэгдэж байгаа шүүхийн шийдвэрүүд гэсэн нэлээд их гараад эхэлж байгаа. Тэгэхээр яг дутагдaltaй зүйл маань юу вэ гэхээр цаашаалтаа саяных дутагдaltaй маань юу гэхээр яг ажлын байрны сэтгэл зүйн хүч хилд өртөл ингэнэ гэдэг зүйл залт бол одоогор харахан байхгүй. Тэдгээр нь тэр одоо хуулийн хвчлийн одоо ямар нэгэн гэмт хэрхэн охирогч болсон тохиолдолд сэтгэл зүйн хохирол нь юм байна гэж тодорхойлж өгдөг гэсэн мэт. Одоо юу гэдэг чинь автосал төрсэн байгаа тохиолдолд гэдэг ч юм уу. За эсвэл эрүүгийн хэргийг одоо хян тогтоох үйл ажиллагаатай холбоотойгоор хохирсон гэдэг ч юм даа гүтгэдэх. За эсвэл нэр төрд нь алдсан гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар сэтгцэд учрсан юм хараал одоо багдуулах боломжтой. Яг одоо түрүүний хэлсэн тийм ажлын байрны хувь сэтгэл зүйн хил төртөл яах юм. За удирдлагаас нь одоо дарамтлагдаг үйл яхан гэдэг ч юм уу те. Тэрнтэй холбоотой яг нарийн хуулийн тийм зүйл залтыг бол отоогоор би бас харахаа сайн мэдэхгүй лээ. Тэр үүн байгууллага дотоод энэ талаар сайн бодлого журмдаа тусгаад арга хэмжээ авалт юм те. Дээрээс нь хүн бас өөрөө ажилтан өөрөө арга хэмжээ авч өртөө тусламж ирэх хэрэгтэй. Тэр нэмэлтээр бас дахин дахин хэлмээр байгаа зүйл нь юу гэхээр бид нэр өөрсний тоохгүй өнгөрүүд айгүй удаан явцгаа. Окей байж л байдаг шүү дээ. Чи юм сүртэй юм да ойлаад байгаа ч гэдэг. За чи угаасаа залуухан чинь туршлахгүй ч гэдэг. Тэ энэ ингээд оо байж л байдаг хүн болгон л ингэдэг хүн болгоны нэг туулаад өнгөртөг зүйл гэж одоо бодоод маш удаан явсан. Гэтэл цаана одоо энэ ажлын байрны сэтгэл зүйн өрөл мөндөдтэй холбоотойгоор амиа хорлолт бас нэлээдгүй өндөр байна. Японд жишээлбэл ажлынхаа хитиг ачаалалаас болоод ажилласаа болоод амиа хорлолтсон бүр тусгайлан нэршилсэн тийм нэршилтэй байдаг. Тэ бид нэрс өмнөх подкастуудаар ярьсан. Тэгэхээр ийм олон эрсдлүүд, хор нөлөө, хохирлууд байгаа учраас тоохгүй өнгөрөөж болохгүй зүйлээ. Нэг заавал анхаарах хэрэгтэй. Та заавал одоо тусламж дэмжлэгийг авах хэрэгтэй, тусламж дэмжлэгийг өгөх хэрэгтэй, анзаарах хэрэгтэй гэж бас хэлмээр. За тэгээд өнөөдөр энэ хүү нэг хөндөгдөөд байдгүй гэхдээ ийм чухал сэдвийн талаар ярилцлаа. Тэгээд манай подкастыг сонсон та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай.